байгаамаа. Банкны тухай хууль дээр банкн дээр аль бодлогын арга хэмжээ авах нөхцөл гэж байгаа. Тэгээд төв банкнаас тавьдаг гол хоёр шалгуур үзүүлэлт байгаа. Өөр өөрөнгө үзүүлэлт, төлбөр төрөнгө шалгуур үзүүлэлт гэдэг. Тэгэхээр ялангуяа тэр өөр өөрөнгө үзүүлэлтийг нь 20% сэтрээд зөрчөөд эхлэн гут төв банк бүрэн хяналтанд авдаг. Төв банк төлөөлөгч нараа томилоод тухайн банкны удирдлагуудыг түтгэл зүүлээд онцгой дэглэмийнх нь үе байхгүй юу? Өөрөөр хэлбэл гэрлэр бол нөгөө шар зондоо ажиллаж байгаа үе. Энэ үед банкыг торгоногддог, байшинг торгоногддог ерөөс утгагүй. Өөрөөр хэлбэл тэр банк эцсийнхээ өмчийг идэж бараад харилцагч нарын мөнгөөр орцсон байгаа тэр зонд нь торгоод унахаар энэ ерөөс өөрө зориглон айгу утгагүй болчихно. Өөрөөр хэлбэл харилцагчдын мөнгөөс нь мөнгө авч торгоод эхлэх юм. Тэгэхээр энэ үеийнх нь аль бодлогын арга хэмжээ бүх юмнууд нь банкны тухайн хөлтөн дээр маш хангалттай байж байгаа. Тэгэхээр яг ийм хүнд үед нь тэр банкыг байшингийн торгодог энэ залтуудаа энэ зөрчлийн хөлтөн дээрээс хасчул яасан бэ гэсэн саналт байна. Энэ 49 нь 48 байна уу? Минийх тэр 44 гэж байгаа юм. Тэгэхээр энэ 11-ийн 3-ыг одоо энэ удаа бол ингээ хасч гөөч эргэж хараач гэж ийм өсөлт байна. Тэр яг одоо санал хураах юм уу? А? Санал хураахгүй бол эцсийн хилцүүлэг дээр эн чинь ярих аргагүй болж байгаа. Бүр хасагтаа явчих шүү дээ. Ингээ гэж шүү дээ. Саяны 6 дугаар зүйл дээр 50,000 гэдгийг 50,000 юм байна шүү. Ингээд саналаа хураач. Гэхдээ энийг эцсийн хэлцүүлэг дээр анхаарч үз гэдгийг хэлчихье. За санал хураа. Чисэн гэсэн оролцоо 43.6% санал авсан байна. Энэ санал дэмжигдсэнгүй шүү дээ. Тэгээ бүр хасагдтуулж шүү дээ. Тэгээд эн чинь бүр төслөөрөө үлдэх юм. За. За тэр 48 дугаар санал дээр интервалын асуудлыг эцсийн хэлцүүлэг дээр байнга ороо анхаараарай. За 50 дугаар санал төслийн 11-ийн 3 дугаар зүйлийн 7-гийн 11 дэх хэсгийг дор дурснаар өөрснөө хариулах. 7. Энэ зүйлийн 5, 6, 7 дахь хэсэг зааснаас бусад байдлаар банкны тухай хууль заасан банкнд тавих шаардлагыг хангаагүй бол хүнийг 10,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 20,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 11. Энэ хуулийн 1-13 дахь хэсэг зааснаас бусад байдлаар банкны тухай хууль зөрчсөн эсвэл Монгол банк түүний хяналт шалгагч улсын байцаагчийн шийдвэр шаардлагыг биелүүлээгүй бол хүнийг 1,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 10,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. Санал гарсан ажлын хэсэг. Санал гаралт. Хүчээсэн гэсэн оролцоо 74.4% саналаар санал дэмжигдлээ. 51. Төслийн 11-ийн 6 дугаар зүйлийн нэгдэх хэсгийн зөвшөөрөлтэй гэснийг зөвшөөрөл тусгай зөвшөөрөлтэй гэж өөрчлөх санал гаргасан ажлын хэсэг сандар бол.
эмчилсэн гэсэн оролт 82.1% сандар санал дэмжигдлээ. Дараагийн санал. Төслийн 11-10 дугаар зүйлийн 2-ын 2 дахь заалтыг шийдвэрлсэн бол гэснийг шийдвэрлсэн тухайгаа гэж өөрчлөх санал гарсан ажлын хэсэг санал байна. Жисэн гэсэн оролцоод 84.6% сандар санал дэмжигдлээ. 53 төслийн 11-15 дугаар зүйлийн 6 дахь хэсгийн 0 гэснийг о юм уу? Үсгийн тэмдэг юм уу? Тоо юм уу? Ардын о юм байна. О гэснийг д гэж өөрчилж мөн зүйлийн 7 дахь хэсгийг дорд урдснаар өөрчлөн найруулах. 7 жолооч нь жолоочин даатгал даатгуулаагүйгээр тээврийн хэрэгслийн ашиглан замын хөдөлгөөнд орсон бол даатгалыг нөхөн төлүүлж хүн хуулийн этгээдийг нөхөн төлүүлэх даатгалын 50% тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. Санал гаргасан ажлын хэсэг санал болно. Жисэн гэсэн оролцоод 82.1% сандар санал дэмжигдлээ. 54 төслийн 11-17 дугаар зүйлийг дорд урдснаар өөрчлөн найруулах. 11-17 дугаар зүйл Монгол Улсын хөгжлийн банкны тухай хууль зөрчих. 1. Хөгжлийн банкны тухай хууль заасан төсөл хөтөлбөр тавигдах шаардлагыг зөрчсөн бол хүнийг 40,000 нэгжтэй тэнцэх хэмжээний хуулийн этгээдийг 40,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 2. Хөгжлийн банкнаас санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрийн хэрэгжилтэд тус банкны хянан шалгагчийн хууль заасан үндэслэл журмын дагуу явуулж байгаа хяналт шалгалтад саад учруулсан бол хүнийг 40,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 40,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 3. Төлбөр тооцооны баримтыг нуун дарагдуулсан эсвэл гүйлгээг саатуулсан бол хүнийг 1,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 10,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 4. Тайлан тэмцэл мэдээллийн баримтыг зохих хууль журмын дагуу гаргаж өгөөгүй эсвэл хөгжлийн банкны жилийн эцсийн санхүүгийн тайлан түүнд хийсэн аудитын дүгнэлтийг Монгол банк засгийн газар санхүү төсвийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагад хөргүүлээгүй эсвэл нийтэд мэдээлэх санхүүгийн тайланд хүндэтгэн үзэх шалтгаангүйгээр нийтэд мэдээлээгүй бол хүнийг 20,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 20,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 5. Нийтлүүлсэн тайлан мэдээлэлд хуурамч худал ташаа мэдээлэл агуулагдсан бол уг тайлан мэдээллийг баталгаажуулсан гүйцэтгэх захирал ирэх үхэх бусад хүнийг 20,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 20,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 6. Хөгжлийн банкнаас санхүүжүүлэх баталгаа батлан даалт гаргах нийт санхүүжилтийн дүнгийн 60-аас доошгүй хувийг экспортыг дэмжсэн төсөл хөтөлбөр санхүүжүүлэхэд зарцуулах үүргээ зөрчсөн бол хүнийг 40,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 40,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 7. Энэ хуулийн 1-6 дахь хэсэг зааснаас бусад байдлаар хөгжлийн банкны тухай хууль зөрчсөн бол хүнийг 1,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 10,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. Санд гаргасан ажлын хэсэг санал хураалт. За, энэ инк бол гэж шүү. Үгэлэн. Хуурамч мэдээлэл, худал мэдээлэл, ташаа мэдээлэл гэж тусдаа тодорхойлолтууд байдгүй болвол ийм олон хэрэглэх хэрэг баймаргүй санагдах юм. Хуурамч ч худлаа, ташаа ч худлаа, худлаа ч худлаа шүү дээ. Ер нь бол хүлийн хэлээр ийм байд юм аа. Яаж хооронд нь ялгах салгад юм? Ач холбогдол байгаа юм уу ингэж заасны? Тэрийг гарахгүй бол харин тийм л ахалтаа. Гэхдээ тэр нь ямар нэг утга учир агуулд юм болов уу гэж гайхаад байна. Ингээд олон үг хэрэглэхийн ач холбогдол байд юм уу гэж байхгүй бол худлаа мэдлэл чинь бол тэгэл хангалттай санагдчихна.
39 гишүүн оролцоод 79.5% саналаар санал дэмжигдлээ. Дараагийн санал 55. Төслийн 11-18 дугаар зүйлийг дорд дурснаар өөрчлөн найруулах. 11-18 дугаар зүйл нэгтлэн бодох бүртгэлийн тухай хувь зөрчих. Хиний гаргасан санал юм. За 55 дугаар саналыг ажлын хэсэг татаж байгаа юм байна. Том санал. За 56 дугаар саналаар санал. Төслийн 11-19 дугаар зүйлийн 6-гийн 3 дахь заалтыг албанд гиссний дараа бүртгүүлж гэж нэмж мөн зүйл дорд дурдсан агуулгатай 14 дахь хэсгийг нэмэх. 14 авах. Тээврийн болон өөрөө явуулж хэрэгслийн албан татварыг хууль заасан хугацаанд төлөөгүй бол төлбөр зохих татварыг нөхөн төлүүлж хүнийг нөхөн төлүүлэх татварыг 10% тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. Санал гарсан ажлын хэсэг. Санал гаралт. Зарчмын зөрүүтэй саналаар санал хурааж байх үед гишүүд дэмдсэн дэмжээгүй 3-3 хүн одоо хоёр байр сууриас үг хэлнэ л гэсэн дэгтэй шүү. Үдээс өмнө бас нэг асууж болох юм шиг ойлголт өгч инлээ. Дэг бол асуух боломжгүй. 39 гишүүн оролцоод 76.9% саналаар санал дэмжигдлээ. 57. Төслийн 11-19 зүйлийн 12 дахь хэсгийн нэмэгдсэн өртгийн албан татвар суултгагч гэснийг үйл ажиллагаа явуулж буй хүн хуулийн этгээдэд гэж өөрчлөх. Санал гаргасан ажлын хэсэг санал болт. Жисэн гэсэн уралцаад 71.8% саналаар санал дэмжигдлээ. 58. Төслийн 11-21 зүйлийн тайлбарт энэ зүйл заасан нөхөн төлбөр гэдэгт зөрчил гарах үед хүчин төгөлдөр үйлчилж байсан хууль тогтоомжийн заасан татвар хураамжийг хамруулан ойлгоно гэсэн 3 дахь өгүүлбэр нэмж мөн зүйлийн 1-5 дахь заалтыг дорд дурдсанаар өөрчлөн найруулах. 1-5. Гайлын тэмдэглэгийг өөрчилсөн, эсвэл сольсон, эсвэл гэмтээсэн бол татварыг нөхөн төлөөж хүн хуулийн этгээдийг нөхөн төлүүлсэн татварын 30% тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. Санд гаргасан ажлын хэсэг. Санд хураалт. Төслийн гишүүн оролцоод 80.5% саналаар санал дэмжигдлээ. Дараагийн санал. Төслийн 11-21 зүйлийн 11-6-17 дахь заалтыг нэгтгэж дорд дурдсанаар өөрчлөн найруулж мөн зүйлийн 2 дахь хэсэг болгох. 2. Бараа тээврийн хэрэгслийг нуувч болгон ашигласан хилийн боомт бус газраар гайлын хяналт шалгалтаас гадуур улсын хилээр бараа нэвтрүүлсэн бол тухайн зөрчил холбогдох барааг хурааж эсвэл үнийг гаргуулж хүн хуулийн этгээдийг нөхөн төлүүлэх татварын дүнгийн 30% тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. Санд гаргасан ажлын хэсэг. Санд орол. Энэ ч одоо хууль усаар хил давуулсан хэрэг чинь одоо зөрчилд орох юм. Энэ ч одоо шууд эрүүгийн хэрэг болдог юм. Төчин гишүүн оролцоод 75% саналаар санал дэмжигдлээ. Дараагийн санал. Төслийн 11-21 зүйлийн 6 дахь хэсгийн 500 гиснийг 200 гэж, 5000 гиснийг 2000 гэж, мөн зүйлийн 7 дахь хэсгийн 2000 гиснийг 400 гэж, 20000 гиснийг 4000 гэж, мөн зүйлийн 8 дахь хэсгийн 10000 гиснийг 400 гэж, 100000 гиснийг 4000 гэж, мөн зүйлийн 9 дахь хэсгийн хүнийг 50000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 50000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно гэснийг хууль тогтоомж, валютын ханш, тарифын хувьд хувь хэмжээг үндэслэн татварыг нөхөн төлүүлж, нөхөн төлүүлсэн татварын 50% тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно гэж мөн зүйлийн 11-р хэсгийн 300 гэснийг 200 гэж, 3000 гэснийг 2000 гэж, мөн зүйлийн 12 дахь хэсгийг 40000 гэснийг 750 гэж, мөн зүйлийн 13 дахь хэсгийн 400 гэснийг 300 гэж, 40000 гэснийг 30000 гэж, мөн зүйлийн 14 дахь зүйлийн
400 гэснийг 200 гэж, 4000 гэснийг 2000 гэж, мөн зүйлийн 15 дахь хэсгийн 1000 гэснийг 500 гэж, 10000 гэснийг 5000 гэж, мөн зүйлийн 17 дугаар хэсгийн 400 гэснийг 300 гэж, 4000 гэснийг 3000 гэж тус тус өөрчлөх санд гаргасан ажлын хэсэг. Сандралт. Гэшин орчлоо 77.5% сандар санал дэмжигдлээ. 61 төслийн 11-26 дугаар зүйлийн 3 дахь хэсгийн хууль заасан гэснийг хууль заасныг зөрчиж гэж мөн хэсгийн 3-10 дугаар заалтын сангийн хөрөнгийг гэрээгээр хадгалж байгаа Костатин гэснийг хяналт тавих гэсний өмнө шилжүүлж мөн заалтын байгаад гэснийг байгаа эсхэд гэж өөрчлөх. Санал гаргасан ажлын хэсэг сандруулт. Төчингшин орлоч 82.5% сандар санал дэмжигдлээ. 62 төслийн 11-28 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн мэдэгдэх гэснийг бүртгүүлэх гэж өөрчлөх санал гаргасан ажлын хэсэг сандруулт. Төчингшин орц 77.5% сандар санал дэмжигдлээ. Төслийн 11-29 дугаар зүйлийн 1-3 дугаар заалтыг 1000 гэснийг 1500 гэж 10,000 гэснийг 15,000 гэж өөрчлөх санал гаргасан ажлын хэсэг сандруулалт. Төчин гүшин оролцож 82.5% сандар санал дэмжигдлээ. 64. Төсөлд ор дурдсан агуулгатай 11-31 дугаар зүйлийг нэмэх. 11-31 дугаар зүйл. Зээлийн мэдээллийн тухай хууль зөрчих. 1. Зээлийн мэдээллийн тухай хуулиар хоригдсан мэдээллийг зээлийн мэдээлэлд оруулсан бол хүнийг 10,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 10,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр дургуна. 2. Мэдээлэл нийлүүлэгч зээлийн мэдээллийн үйлчилгээ үзүүлэх хуулийн этгээд мэдээлэл цуглуулах нийлүүлэхэд хууль заасан шаардлагыг зөрчсөн бол хүнийг 2,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 20,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 3. Зээлдэгч, мэдээлэл нийлүүлэгч, зээлийн мэдээллийн үйлчилгээ үзүүлэх этгээд нь зээлийн мэдээллийг санаатайгаар буруу ташаа нийлүүлсэн, бүрдүүлсэн эсвэл мэдээлсэн нь эргэн хариуцлага хүлээлгэхэргүй бол хүнийг 2,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 20,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 4. Зээлийн мэдээллийг ашиглах журмыг зөрчсөн, хууль бусаар ашигласан нь эргэн хариуцлага хүлээлгэхэргүй бол хүнийг 2,500 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 25,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 5. Зээлийн мэдээллийн нууцлалыг хамгаалах аюулгүй байдлыг хангаагүйгээс бусад тохирол учруулсан нь эргэн хариуцлага хүлээлгэхэргүй бол хүнийг 20,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 20,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. За, энэ инк бол гэшүү. Сайта 2,500 нэгжтэй гэснэг 2,000 гэд нэгдүгээр уншчлаа. Нэгдүгээр хэсгээр үү? Хоёрдугаар хэсгээр нь заалтан дээр. Тэгээ саяын заалтны 3 дээр мэдээллийг нийлүүлнэ гэдэг нь үгш үгэд юм л. Мэдээлэл нийлүүлэх, бүрдүүлэх, мэдээлэх гэсэн нэг юм байна. Би зүгээр төрөвчийн тэр гайлтай холбоотой юм дээр бас байнгын хорог нэг юм тодруулахгүй бол хэр зэрэг ойлгомжтой байд юм бол да гэж бодож байна. 59-р санлын 2-р гээд эхэлж байгаа тэн дээр хэрв одоо хэлийн бомб тус газраар гайлын хяналт шалгалтаас гадуур улсын хилээр бараг нэвтрүүлсэн бол бараагийн хураан эсвэл үнийн гаргуулна гэж. Тэгэхээр
үнийг гаргуулна гэж бодвол төлбөрийг хэлэх гэсэн байхт. Хоёрт үнэ гэдэг нь худалдаж авсан үнийг хэлж байгаа мó, зарж борлуулах үнийг хэлж байгаа мó. Энэ юмнуудын бодвол байнгын хороон дээр ярьсан байлгүй. Надад би байнгын хороон дээр байгаа болохоор ойлгохгүй байна. Би бол тодруулах шаардлагатай гэж бодож байна. Гайлын ажилтг үзээд аль үнээр нь байх юм бэ гэдэг дээлтэй бас ямар нэгэн чиглэл өгөхгүй те. Гаргуулна гэдэг үг нь ч хэр тохиромжтой юм бол та төлүүлж гэдэг юм уу тийм үг байхгүй бол тэрийг гаргуулна гэж ярианы хэл шиг юм бол чи хуулийн хэлээс арай өөр л болоод байх шиг байх юм. За хоёрдугаар зүйл дээр хүнийг 2501-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 25,001-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр гэж сандыг хураах нь байна. За санал хураах уу? Гишүүн оролцоод 77.5% сандар санал дэмжигдлээ. 65 төслийн 13 4-р зүйлийн 3 4 тусаалтыг хүнийг 51-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр гиснийг хасах санд гарсан ажлын хэсэг сандар болт. Гишүүн оролцоод 82.5% сандар санал дэмжигдлээ. 66 төслийн 14-ийн 7-р зүйлийн 1-р хэсгийн 100 гиснийг 200 гэж, 2-р хэсгийн 200 гиснийг 100 гэж, мөн зүйлийн 6-р хэсгийн байдалд саад учруулах хуйц өвчтэй гиснийг байдлыг хангаж чадхааргүй өвчтэй эсвэл ядарсан гэж, мөн зүйлийн 7-р хэсгийн 10 гиснийг 20 гэж, 100 гиснийг 200 гэж, мөн зүйлийн 15-р хэсгийн 10 гиснийг 20 гэж, мөн хэсгийн торгоно гиснийг хуулийн этгээдийг 201-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно гэж, мөн зүйлийн 16-р хэсгийн 50 гиснийг 100 гэж, мөн зүйлийн 19, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 33, 37, 40, 41, 49-дх хэсгийн 10 гиснийг 20 гэж, 31-дх хэсгийн 25 гиснийг 50 гэж, мөн зүйлийн 43-р зүйлийн 15 гиснийг 30 гэж, мөн зүйлийн 48-р хэсгийн 25 гиснийг 50 гэж, 250 гиснийг 500 гэж, мөн зүйлийн 50-р хэсгийн 50 гиснийг 100 гэж тус тус өөрчлөх санал гаргасан ажлын хэсэг сандар болт. Гишүүн оролцоод 80% сандар санал дэмжигдлээ. 67 төслийн 14-ийн 7-р зүйлийн 5-р хэсгийн хүнийг 1,001-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно гэснийг албан сургалтад хамруулж 7-оос 30 хоногийн хугацаагаар баримтлах шийтгэл оногдуулна гэж өөрчлөх санал гаргасан ажлын хэсэг сандар байна. Гишүүн оролцоод 82.5% сандар санал дэмжигдлээ. 68 төслийн 14-ийн 7-р зүйлийн 18-р хэсгийг дор дурдсанаар өөрчлөн хариуж 18-19-р хэсэг болгох. 18. Зам тээврийн осол холбогдсон жолооч ослын газрын орхид зугатаас нь эргэн хариуцлага хүлээлгэхэрэггүй бол хүнийг 101-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 19. Зам тээврийн осол холбогдсон жолооч энэ зүйлийн 18-р хэсэгт зааснаас бусад замын хөдөлгөөний дүрм заасан үүргээ биелүүлээгүй бол хүнийг 25-1-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. Санал гаргасан ажлын хэсэг санал хураалт. Төчин гүшүүн оролцож 80% сандар санал дэмжигдлээ. 69 төслийн 14-ийн 7-р зүйлийн 30-р хэсгийг дор дурдсанаар өөрчлөн найруулах. 30. Жолооч замын хөдөлгөөний дүрэм заасан тээврийн хэрэгслийн хурдыг зөвшөөрөгдсөн дээд хязгаараас 10-аас 50 хүртэлх хувиар хэтрүүлсэн бол
хүнийг 51-ийн тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. Санал гаргасан ажлын хэсэг сандруулалт. Төчингсөн орлоч 82.5% сандар санал дэмжигдлээ. 70 төслийн дорд хүрсэн ангуулгатай 15 10 дугаар зүйлийг хасах. 15-ын 10 дугаар зүйл гэмт хэргийг үл мэдээлэх. 1. Санаатай хүнд гэмт хэргийг үлдэхээр бэлтгэж байгаа. Эсвэл үлдсэнийг лавтаа мэдсэн атлаа эрх өхөө байгууллага албан тушаалтанд мэдээлээгүй бол хүнийг 501-ийн тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг 50,000-ийн тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. А? Ярих юм байгаа бол микрофон аваад ярья. Тэгвэл протокол орно. Зүгээр хоорондоо ингэж байвал. Ер нь хүнд гэмт хэргийг хуулийн этгээд хэлэхгүй байх гэж ер нь юу байдгийг. Хуулийн этгээд нуун дарагдуулна гэж байдаг юм чи тийм утгатай юм. За, энэ инкол гэсэн үг гэлнэ. Нэгдгээр юу нэ эхлээд хүнд гэмт хэрэгтэй холбоотой бол энийг эрүү тал руугаа л явах нь баг. Надад нэгдүгээр тэг зөв санагч байна. Банкны хорон дээр юу гэж ярьсан бэ? Хоёрт яг хуулийнхаа томьёолоор санаатай хүнд гэмт хэрэг гэж байна уу? Эсвэл хүнд гэмт хэргийг санаатай үлдэх гэдэг ойлголтоор байгаа юу? Тэгвэл найруулгын хувьд ядаж хүнд гэмт хэргийг санаатайгаар үлдэхээр бэлтгэж байгаа бол гэж найруулмаар юм байна. Хоёрт урдаас амлалгүйгээр нуун далдсан бол гэдэг юм томьёол байна л да. Урдаас амлж ягаад нуун далдсан тохиолдолд яах вэ гэдэг нь бас тэгвэл тэгэхээр тэр нь өөр нэг газар байж таарах уу? А урдаас амлаад за би наатай ч нуунаа гэд. А за санаатай гэдэг үгийн тэр хойно хэргийн гэдгээр ард оруулахгүй бол зүгээр. Хууль угаасаа санаатай хүнд гэмт хэрэг санаагүй хүнд гэмт хэрэг гэж байгаа юм шиг ойлголт төрж байна надад бол жишээ. Гэмт хэргийг санаатай үлдэх, санамсаргүй үлдэх гэж ярина гэхээс биш. Санамсаргүй хүнд гэмт хэрэг, санаатай хүнд гэмт хэрэг гэж байхгүй байх л та. Найруулга талаасаа. За хураах уу? Сандралт. Чингшин оролцож 35% сандар санал дэмжигдлээ. Төслийн дорд хүрсэн агуулгатай 15-11-р зүйлийг хасах. 15-11-р зүйл гэмт хэргийг нуун далдлах. Энэ саналаа гоо. За. За тэгвэл 71-р сандыг ажлын хэсэг татаж авч байгаа юм. 72. Төслийн 15-14-р зүйлийг гарчиг мөн зүйлийн 1-2-р хэсгийн болон албаны гиснийг хасах. Санал гаргасан ажлын хэсэг. Сандралт. Төчингсөн оролцоо 75% сандар санал дэмжигдлээ. Дараа нь төслийн 15-16-р зүйлийн 2-3-р заалтыг эсгүүл гиснээ дараа хууль зөрчиж гэж нэмэх санал гаргасан ажлын хэсэг сандруулалт. Төчингсөн оролцоод 82.5% сандар санал дэмжигдлээ. 74. Төсөл дорд хүрсэн агуулгатай 15-27-р зүйлийг нэмэх. 15-27-р зүйл. Шүүхэн шийдвэрийг үл биелүүлэх. 1. Эрх хасах ял шийтгүүлсэн этгээд шүүхээс хүлээлгэсэн үүргийг зөрчсөн бол
хүнийг 100 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр, хуулийн этгээдийг 10,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 2. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ажиллагааны оролцогч бус этгээд төлбөр төлөгчийн хөрөнгийн талаарх мэдээллийг зориуд худал гаргасан бол хүнийг 100 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр, хуулийн этгээдийг 10,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 3. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ажиллагааны оролцогч бус иргэн хуулийн этгээд шүүхэн шийдвэр гүйцэтгэх ажиллагааны үед 3-1 шийдвэр гүйцэтгэгчийн мэдэгдэх хуудсаар хүлээлгэсэн үүргийг зөрчсөн, 3-2 төлбөр төлөгчийн хөрөнгийн талаарх мэдээллийг хууль заасан хугацаанд эрүүлээгүй, 3-3 тогтоосон хугацаанд төлбөр төлөгчийн хөрөнгийг битүүмжилээгүй, эсвэл битүүмжилсэн тухай хариу мэдэгдээгүй, 3-4 битүүмжилсэн хөрөнгийг бусдад дур мэдэн шилжүүлсэн, өргөдүүлсэн, тэдгээрт холбогдох хууль бус гүйлгээ хийсэн, эсвэл хөрөнгө битүүмжилсэн этгээдийн хууль бус хүсэлт шаардлагыг хүлээж авсан, 3-5 битүүмжилсэн төлбөрт суутхан авахар шийдвэрлсэн хөрөнгийг шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага эсвэл шийдвэр гүйцэтгэгчийн заасан этгээдэд шилжүүлээгүй, 3-6 гэрээ хэлцлийн дагуу үүссэн хөрөнгийн шинжтэй төлбөр төлөх үүргийг гүйцэтгүүлэхтэй холбогдсон гэрээ хэлцэлд өөрчлөлт оруулах, дуусгавар болгох, тухайн гэрээ хэлцлийг хэлцлийн дагуу үүссэн төлбөр төлөх үүргийг гүйцэтгэлийг үүргийн гүйцэтгэлийг шаардах эрхээ бусдад шилжүүлэхийг хориглох тухай шийдвэрийг биелүүлээгүй. 3-7 хууль заасны дагуу битүүмжилсэн хураан авсан худалдан борлуулсан шийдвэрлсэн хөрөнгийг шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагад шилжүүлээгүй. 3-8 төлбөр төлөгчийн цалин хөлс бусад орлогоос төлбөр гаргуулах суутхан тооцох үүргээ биелүүлээгүй. 3-9 нийтэд тусдаа ажил хийлгэх ял албадлагын арга хэмжээ авсан шийдвэрийг гүйцэтгэх үүргээ биелүүлээгүй, эсвэл ялтан албадлагын арга хэмжээ авагдсан этгээдийн гаргасан зөрчлийг нуун дарагдуулсан, ялтан албадлагын арга хэмжээ авагдсан этгээдийн цагийн бүртгэлийг хуурамчаар үйлдэлсэн, 3-10 ял хасах, ял шийтгэх, эрх хасах, үүрэг хүлээлгэх, эрх хязгаарлах албадлагын арга хэмжээ авсан шийдвэрийг гүйцэтгэх үүргээ биелүүлээгүй, 3-11 хоригдлыг хөдөлмөрлүүлэх хууль гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлээгүй, 3-12 хоригдл хууль хорих ангийн дотоод журмаар хоригдсон зүйлийг дамжуулсан, 3-13 хоригдлыг чөлөөгөр авч явахдаа хуулиар хүлээсэн үүргээ биелүүлээгүй, 3-14 ялтан албадлагын арга хэмжээ авагдсан этгээдийн эрүүл мэндийн байдлын талаар худал давалгаа тодорхойлолт дүгнэлт гаргасан бол хүнийг 200 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр, хуулийн этгээдийг 2,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгон. Санд гаргасан ажлын хэсэг. Санд оруулалт. Гэсэн оролцоод 80% сандар санал дэмжигдэв. 75. Төслийн 16-гийн 1-р зүйлийн 1-2 дахь заалтыг дор дурдсанаар өөрчлөн найруулж, мөн зүйлийн 1-3 дахь заалтын дугаарыг 2 гэж өөрчлөх. 1-2 хэлийн боомтод мөрдөх журмаа зөрчсөн бол хууль усаар олсон хөрөнгө орлогыг хураах, хүнийг 100 хурааж, хүнийг 100 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр, хуулийн этгээдийг 10,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгон. Санд гаргасан ажлын хэсэг санал оруулалт. Гэсэн оролцож 81% сандар санал дэмжигдлээ. 76. Төслийн 16-гийн 2-р зүйлийн 1-1, 1-2, 1-3 дахь заалтыг журам гэсний дараа зөрчсөн гэж нэмж, мөн зүйлийн 1-4 дахь заалтыг дор дурдсанаар өөрчлөн найруулах, 1-4, 1-5 дахь заалт болгох. 1-4 нутаг дэвсгэрт хөдөлмөр эрхлэгч журам зөрчсөн, 1-5 хөрш орнуудтай байгуулсан олон улсын гэрээ хэлцээрт заасан хил орчмын нутаг дэвсгэрт зорчих бичиг баримтаар зөвшөөрснөөс бусад нутаг дэвсгэрт зорчсон бол хүнийг 100 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгон. Санд гаргасан ажлын хэсэг санал оруулалт.
42 гшин оролцож 81% сандар санал дэмжигдлээ. 77 төсний 16-гийн 2 дугаар зүйлийн 2 дахь хэсгийн 500 гиснийг 250 гэж 5000 гиснийг 2500 гэж өөрчилж мөн зүйлийн 42 дахь заалтыг дорд урдснаар өөрчлөн найруулж 42 43 дахь заалт болгох 42 оршин суух зөвшөөрлийн хугацааг хэтрүүлсэн 43 визийн байх хугацааг хэтрүүлсэн бол гадаадын иргэн тус бүрээр зөрчил тооцсон хэтрүүлсэн хоног дутмд 11-т тэнц хэмжээний төгрөгөөр торгоно санал гаргасан ажлын хэсэг сандралт хоёр гшин оролцож 83.3% сандар санал дэмжигдлээ. Одоо хууль зүйн байнгын хорооны дэмжээгүй саналаар санал хураана. Дэмжээгүйг дэмжий гэж хураана. За 1. Төслийн төгөргөөр хуулийн этгээдийг гэснийг төгөргөөр эсвэл хуулийн этгээдийг гэж тохиолдол бүрт нийцүүлэн өөрчлөх. Санал гаргасан улсын хурлын гишүүн Гамбатар. Сандралт. Хоёр гшин оролцож 69% сандар санал дэмжигдлээ. Хоёр төслийн 4-1-р зүйлийн 1-р хэсгийн шүүхийн гиснийг эрх үхэн албан тушаалтны гэж өөрчилж 4-3-р зүйлийн 1-р хэсгийн шүүх гиснийг хасах санал гаргасан ажлын хэсэг сандрал. Гинт команд орж ирээд байна уу? 42 гишүүн оролцож 2.4 нэг л хүн санал өгсөн. За энэ санал дэмжигдсэнгүй. Энэ санал босч ийн гэсэн үг шүү дээ. Дэмжигд. За 3. Төслийн 5 дугаар зүйлийн 1 дэх хэсэг, 5-8 дугаар зүйлийн 6 дахь хэсэг, 15-4 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн торгоно гэснийг торгох эсвэл 7 хоногоос 30 хоногийн хугацаагаар баримтлах шийтгэл оногдуулна гэж өөрчлөгдсөн. Санд гаргасан ажлын хэсэг санд гарах. Төчөө хоёр гшин оролцож 42.9% санд авсан байна. Энэ санд дэмжигдсэнгүү. Энэ дахиад босчлоо. За 4. Та нар юу мууга эртхэн хэлжээ л дээ. За 4. Төслийн 6 7-р зүйлийн 4-р хэсгийн тусгаарлах хэсний дараа эсвэл эмчийн заасан хугацаанд очиж үзүүлэхгүй байх шаардлагатай эм тариаг хэрэглэхгүй гэж нэмэх санал гаргасан улсын хурлын гишүүн оюун дээр санал хураалт. Төчөө 2 гшин оролцоод 76.2% сандар санал дэмжигдлээ. Төслийн 6-гийн 20-р зүйлийн 4-р хэсгийн оролцуулсан гэсний дараа ерөнхий боловсролын сургуулиас завсардуулсан гэж нэмэх санал гаргасан улсын хурлын гишүүн оюун дээр сандралт. Төчөө 2 гшин оролцоод 76.2% сандар санал дэмжигдлээ. Төслийн 6-гийн 21-р зүйлийн 1-р хэсгийг нийтэд дэлгэсэн эсвэл гиснийг хасах санал гаргасан улсын хурлын гишүүн даваасрав. Сандрал. Энэ чинь нөгөө татцсан санал биш үү? 6-гийн 21-р зүйл гэдэг чинь. Биш үү? Төчөө 2 гшин оролцоод 71.4% сандар санал дэмжигдлээ. Төслийн 8-ийн 1-р зүйлийн 1-р хэсгийг нэвтрсэн гэсний дараа эсвэл холбогдох хууль тогтоомжоор сервитут эрхийг зөрчиж орхийг хоригдсон тэмдэг тавих, хашаа барих,
харуул хамгаалалт ажилуулах хууль бусаар хураан авсан гэж нэмэх санал гаргасан улсын хурлын гишүүн оюун дээр санал гаралт. За энэ инкол гишүүн хөглээ. Энэ яг төслөөр юу гэсэн агуулгатай залт бас юм бол сая яг иймэрхүү зүйлүүд манай тойрог дээр ихэд 2-3 гараад компаниуд биенийхээ амиг булааж авдаг. Худлаа тодорхойл бичиг баримт юмнууд гаргаж агаад өмчлөх ашиглах эрхийн өөрсөндөө хууль усаар шилжүүлж авчаад тэгээд үйл ажиллагаагаа явуулж исэн компанидэр өөрснийхөө харвал хамгаалтыг аваачаа тавьчихдаг. Эсвэл очоо хэрүүл маргаан хийгээд байдаг. Тэгээд хууль усаар эд хөрөнгөд нь халтах гэж оролдог их мэтчлэн юмнууд бол бас гараад идэв юм байна. Оршууд бол энэ нөгөө рейдерстөө гээд компаниуд үүнийгээ дээрэмдэг энэ аюу дэлгэрэнгүй хэрэглэгдэх аргууд байдаг хэрэг. Тэгээ хууль эрх зүйн зохицуулт нь тодорхой бишийг ашиглаад эсвэл хуурамч юм гаргаж байгаа л бие биенийхээ юмнууд ингээд дээдлэн дээрэмдчихдэг доотлон нэрээс үйл ажиллагаа явуулах боломжгүй болгочихдг. Тэгэхээр ямар санаа энэ дээр гараад тэр нь ингээд дэмжигдэхгүй явцсан юм бол энийг нэг бодмоор л юм байна. За. Үг хэлчихгүй юу? Үг хэлнэ. Нямбатар шиг үг хэлэх үү? За Нямбатар шиг үг хэл. Энэ санал нөгөө дэмжигдэг үн энэ цэвэр иргэний эрх зүйн маргааны асуудал. Өөрөөр хэлбэл хоёр иргэний хоорондын газар өмчлөх эрхтэй холбогдсон маргаан дээр хөндлөнгөөс төр хуулийн төр оролцож ийм иргэний эрх зүйн маргааныг нэгтэлтэн шийдэх шаардлагагүй иргэний эрх зүйн маргааныхаа шугамаар явуулъя л гэж үздсэн. Тэ шүүх төр шийдэгдэй гэж. За санал гаргалт. Хоёр гүш оролцоо 78.6% саналаар санал дэмжигдлээ. Дараагийн санал төслийн 15-ын 4-р зүйл дор дурдсан агуулгатай 2 дахь хэсэг нэмэх 2. Шүүхэн урдчилсан хилэлцүүлэг шүүх хуралдаанд оролцогч нь шүүхийг болон бусад оролцогчийг үл хөндөлтгөн санаатайгаар зайлс хийж хэрэг хянан хилэлцэх ажиллагааг хойшлуулахад хүргэсэн бол хүнийг 1,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр эсвэл 7 хоногоос 30 хоногийн хугацаагаар баривчлах шийтгэл оногдуулна. Санал гаргасан ажлын хэсэг. Санал гаралт. Нямбатар гүшүүн. За энэ гишүүдтэй хандаад хэлчихээн.